Ерөнхий сайд оюутны нийслэлийн засаг дарга сумын азар нар өчигдөр нийслэлдээ хилдэж байгаа дахин төлөвлөлтийн ажилтай танилцжээ. Улаанбаатар хотын хэмжээнд 28 байршил 85 хэсэгчсэн талбай дахин төлөвлөлт хийж орон сууцчлуулах ажил хийлдэнэ. За цаашид нийслэлийн төвлөрлийг бууруулах зорилгоор хотоос хөдөөд шилжин сүржсэн иргэдэг ипотекийн зээлээр дэмжиж төрийн албан хаагчдын цалинг хоёр дахин нэмж нэг удаа урамшуулал олгох бодлого 2023 оноос хэрэгжиж эхлэх юм байна. Юуны хагас жилийн байдлаар нийслэлийн 19 байршлын 57 хэсэгчлсэн талбайд 20,000 гаруй өрхийг дахин төлөвлөлтөнд хамруулж байна. Захны ээлжинд Баянзүрх болон Сонгон Архан дүүргийн дахин төлөвлөлтийг хэрэгжүүлж байна. За өчигдөр ерөнхий сайд болон хотын дарга энэ ажилтай танилцлаа. За Баянзүрх дүүргийн хэмжээнд эхний ээлжинд 19 хэсэгчлсэн талбайд хэрэгжүүлж байгаа дахин төлөвлөлтийн хүрээнд 600 айл орон сууцнд орсон бол 550 айлын орон сууцыг нэмж ашиглалтанд оруулах юм байна. За ерөнхий сайд өнгөрсөн сарын ихээр Сингапурт альчилж Сингапурын орон сууцчлуулсан туршлагыг Монгол улсад хэрэгжүүлэхээр тохиролцсон. За тэгвэл энэ ажил бодитоор хэрэгжиж эхлэхээр боллоо. За гэр хорооллол мэдээж хаус хорооллол болж одоо хөгжих юм бүрэн боломжтой. А энэ тохиолдолд хэсэгчлсэн дэд бүтцийг шийдэх хэрэгтэй болно. Тэгэхээр хэсэгчлсэн дэд бүтцийн үнэлгээ хийлгүүлнэ гэсэн одоо Сингапурын мэрэгчлэгчдүүдээр. За хоёрдог нь бол өнөөдрийн бидний үзэж байгаа энэ үндэсний гэр хорооллын дахин төлөвлөлттэй холбоотой асуудал боёо орон сууцчлах хөтөлбөр. За энэ орон сууцчлалтай холбоотой асуудлууд бас шийдэгдэд явж байгаа. Энэ асуудлыг бас бидний хувьд хэрхэн хийх вэ гэдэгт холбоотой ийм асуудал. За мөн одоо бусад дэд бүтцийн асуудлуудыг хэрхэн шийдэх вэ гэдэгт холбоотой. За мөн гэр хорооллын стандартыг хэрхэн сайжруулах вэ гэдэгт холбоотой ийм одоо дэд хөтөлбөрийг шигэлтийн бодлогын хүрээнд одоо дэд хөтөлбөр болгож үндсэндээ бид нар Сингапурт одоо нийлж хэрэгжүүлнэ гэж одоо ойлгож болон тавьчихна. За цаашид Улаанбаатар хотын төвлөрийг бууруулахын тулд төсвийн зарим бодлогыг хэрэгжүүлнэ гэдгээ засгийн газрын зүг онцоллоо. За хотоос хөдөөд шилжин сурчсан иргэдэд ипотекийн зээлийн дэмжлэг үзүүлнэ. Харин ийм төрлийн төрийн албан хаагчдын цалинг хоёр дахин нэмж нэг удаа урамшуулал олгох юм. За энэ санхүүжилтийг 2023 оны төсөвт суулгах хугацаас 2023 оны 1 сараас хэрэгжиж эхлэх гэсэн үг. За өнөөдөр бол Улаанбаатар хотын тусгайсан одоо хоёр байршил дээр гэр хорооллын яг дунд орон сууцчлах одоо хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа ажлууд дээр бол газар дээр нэрж танилцуулт ингээд явлаа. Энд бол одоо 3715 айлын одоо орон сууцны хөтөлбөрүүд одоо бас эхэлнэ. За энийг бол мэдээж эхнээсээ одоо ингээд баригдаад явж байна. За цаашдаа 2026 он 27 он гэхдээ энэ айлд бол одоо тийм орон сууцны одоо тийм ногоон байгууламж бүхий ард иргэдийн одоо хэрэгцээ шаардлагыг хангасан ийм одоо зохицуулалтаар одоо хотхнууд одоо бий болно. Хот дэд бүтцийн шийдэж дахин төлөвлөлтийг гадны туршлагаар эрчимжүүлэх ажил ирэх жилүүдэд эрчимтэй үргэлжилнэ.